Таван толгой. Талды тарахы таван толгой мино. Талын монголын тансыг эрдин мино. Таван тусгарын хаалгын харуул мино. Тахил шүтэний толгоор чагт мино. Тасарч дарчилсан талын хөрс мино. Тоосонд гониглах тортогт хайрхан минь. Ходын гичний хүсэлдөртөж, харийн хүмүүний хитвчэнд багтаж, хөсөх тэтэрэгний цуванд ачигдаж, хомхоо сэтгэлтний олзонд одож, хохмо толгоотны хэрэглээнд үгүйрч, хоосон мөрөөдлийн соёос болов. Хөрсдө дэлхийд үзэм жалдаж, Хүмүүн амтэн зайлан одож, хийсэх салхинд туугдах хог, харах нүдэнд хар хэвтэр болохын учир юу. Хүмүүний гараар хөнөөгдөж, халгих зүрхэнд харуусал гонигтэйн үү. Хариг ичний шахаад гიშгэгдэн халах заяа үгүйрэн одох хөх Монгол голомтын хаалга үүдэнд муу гёрлож, хөх тэнгэр нүрээ буруулах хөрстийн гамшгийг сануулан сэвтвүү. Тэнгэрийн Монгол өлмийн харлаж, таван тусгаар тогтнолн тасарч тамирдж, түүхээ мартаж, төөрч бодилж, тэргүүнээ хөлдөө углах жатахт хараал, тэнгэрх тарихны тураалыг илтгэх тас хар далан болон гундах учир юуны. Ойлох зүрхтэй эзгүйрч, урсах нулимстаа үгүйрч, ойрох сэтгэлтэй хөвүүд цөөрч, ойхон айлтай охид ховордон, угсаа гарбал уруудан дараатж, удамших цусанд сэвсоов. Улсарш хүндис цусан тусгаар тогтнол, уруудан буйг сануулан, ойлон хийсвүү. Улсарш хүндис цусан тусгаар тогтнол, урагш тэмүүлэх цуванд ухаарлаг ордон ачигдвүү. Онцгой ихээр шидийг үзүүлэн, овоолох жаргалыг ярьж, олны итгэлийг тэн гордож, оройн дээдэд залагдавч. Олзны хойноос нүдэн сохорсон орон гарын сайд синтиднүүд. Дөрвөн оронтой тоонд гэгэрснээ мэдүүлж, 40 оронтой тоонд боловсорсноо гайхуулвч, ар өвөр Монголоо андуурч бичих бичгийн түшмэл авилга авсан зоосоо аргалж одуулсан нь илчлэгдэвч. Хөлсөө шавхаж биш, хөгөө тарж олсноороо хөрөнгө биш, хүйтэн там дунах дуудлага болов. Монгол эцгийн үрээр, Монгол ихийн хөвлийгээс хондод унснаасаа ичих, хосхи боловсрсан гих сэхэтэнгэгчд, Монгол хилээ албаар мартаж, гээсэн, мэдэмхээрх бодолдоо өөрийгөө л баясгана. Харь хилийг оройдоод залж, хөврөл байхаас нь заахыг санаархаж, хамраа хэм сайлгсан ихэмсэг оршихуйтнууд, хүмүүний нутагт гүлгхэн хөлсний нэгэн л боловсралтан боловч, хаач одолгүй Монголдоо л хуцах болж. Монгол химээнэрнээс чингүирч, Монгол түүхийг гутаан сараачч, харьд өндөр боловсрал эзэмшсэн гих авч хүмүүний нутагтаа байтгал нэгэн мах учир голж байдаг Монгол доон голоо зогоохоос өр аргагүй ач. Баяжих ухаанд боловсрсан гээд, барууны соёлд тэгширсэн гээд, байх ёстой гэж оройн дээдэд залагдсан ч баруун зүүнгүй онол ярьж мэдэмхээрвч, баялаг урсвч байх байдгаараа балчрыг хүртэл өрөнд оруулагчд. Монгол хэмээн цээжээ дэлдэвч, Монгол ахуйг үл мэдгч, идж аваад цадна, цадж аваад бодно хэмээн, харийн бүхнийг хуулан дуурайвч, харьцуулах чадваргүй харанхуй тархитнууд. Өгүүл хүн нь түүхгүй мэд цэцэрхэж, өнчин ядуу мэд царайлж, Монгол нэрнээс цэрвэж, Монгол хилээн бузарлагчд. Харийн соёлыг шүтэж, халтар дуулж, дуурайн маяглэгчд. Бөө суурснаас чин салгасан юм, бүтэн бичиг заасан юм, бүрэн хувцлаж таниулсан юм, бүгд ийм тэгээд аварсан юм хэмээн бичих бүртээ давтаж, бэлэггүй суурна. Баахан цаас ирээчсэн ч багхан алдартал хүрнэ. Босоо өсхийг мөлхөө болгож, босоо оршихуйг хевтэй болгосноо. Олз аз чин химээн ухуулж, оломлог ухааны цоом иргэдийг олиггүй хэдэн хөгшин төгцөг химээ харааж, өөрөөсөөр бий үгүй, өрөөлөөсөөр тэнэггүй гэгчд. Авилга авч ханаж цадахгүй, авсан боловч шингээж чадахгүй, авдар нүргэлж хоосон заяатан, өр байвч өгч чадахгүй, шоронд орвч сууж чадахгүй, суллаж хайрлгэж дарамт нэхчд. Шившгэн илрвж чихгүй толгоо, хутуур нь тодорвч нүдгүй толгоо, нүүр нь минчивч дүрсгэж, нуусан хийснээ тааг мартаж мэдэн бүтлэн. Их орончдыг цагдан хоривч, илгээр хэвтүүлсэн гадны гижтийг суллаж үднэ. Хүмүүний газрын хулгаачд цааз байдгүй. Өөрийн газрын их орончд өршөөл байдгүй. Би үхэхээр чи үх, чи идэхээр би идий хэмээн. Үлгийтэй хүүхдээс ч хумслан өндөр наснаас ч булаа. Харийн хүүрт зориулан хуйл цаазыг засагчд, өөрийн мах таргалж өргөө гэрн бүд үрчл байвал ард түмэн хамаагүй алтан нутаг хэрэггүй. Хүүхэн хонгорт тархиа мэдүүлж, хуулийн цорхоог мэдэн бодилж, ноёд хайрхтыг сандайчлан сууж, ноёлон зархаар улаар нь тэмцэж, газраа заран гадаадад балгас оромж бариулахдаа галав юулвал юутай үлдэхээ тооцоогүй. Холын газрын холбоос үлбэтэн, хүмүүний газрын хөл гарын тайг хөхрөх их тэнгэр дор оршдгоо, хөлгүй их газар дээр гიშгэдгээ мартагсад. Хүмүүний заяанд төрдгөө умартагсад. Дангар шаазангаар нүд хуурч, гарчиг төдийгөөр ухаан самууруулж, амлаж нэг, аашилж нэг, хуурч нэг, хулихтаж нэг, түмнийг хуурч түшээд болно, төрийг самарч булхаа үсгэнэ. Төрийн ширээ түшигтэй санагдаж, төрлийн олноо өрн дуудаж, тааламжгүй дөрхтнийг хөөн зайлуулж, татаас төлөгч, тавгай долоогчдоо татж гаргана. Нэгээрээ идвэл гарцгүй, нийтээрээ идвэл гарцтай хэмээн сэтгэн. Өөрт хэрэгтэй бол идэж, өрөөлт хэрэгтэй бол унтаж, хуйлыг нь уйл болгож, хурлыг нь хуйлдаанд өргөмжилж, гар нь хүндэрвэл сэрж, хөл нь хүндэрвэл өшгчж, ашиг хонжоо авилга хавхуул аваа өгөөг тэнцүүхэн ашиглах, нэр нь нэг үсгээрээ солигдовч, нэг дэх ард нь яг л хിവэрээ. Алаг намуудын авгай болж, альбан синтений янхан болцгоо. Харин хүмүүний хэдвчээр төсөөлөн, хоосон чанарт мансуурн дурлах тэднийг, гарзийн үүдийг орц хэмээн мунхруулж, гавл тарихны гацаат өгжээнд оруулах, зээл тусламж хөрөнгө оруулалт хэмээх зоосны нүхээр чамайг шургуулж, галг оломтыг чин самарч, гарал угсаагч нь боолчлох, холын санааг сэтгэлдээ тээж, хүүтэй мөнгөөр хөөрхөн дөнгөж, дотоод тогоонд чин хор хаяж, дор хэсгээс нь гал өртнө. Дэврээд асгсан ч, хатаад түлэгдсэн ч, гар зүггүй олз болох мунхгуудад, элсэн цагаа эвтэйхэн тавиад, эргэлтийг хүлээх харийнхан, орчлонд Монгол хэмээх нэр огт ор үгүй болох бооцоог хүлээ. алтын таван толгой минь уу. Алсын алсад ачигдэн одохдоо ар Монголоо иргэн иргэн харан ойлох газар шороо таны хийсэх хилтерхий юуг сануулв. Авраг зууханд шатан дүрлцэх аюулыг мэдрэн харлан гунэглэнэ. Угсаа гарвал эртний удам судар агуу түүхтэй зовлонд зовхин буудаггүй заяан тэнгэрт Монголын улс оршихуйн үндэс ахуйн тусгаар тогтнол алдагдсан бүг сануулан отов. Алагхан дэлхийг эхээ асралт тэнгэрийг эцгээ химэж өргөө гэрээ дэлхийг эрсэтгэж өргөн талаа өлгийгээр дээдэлж уух усаа аршаанаар хүндэлж амьсгалахаараа ариунаар шүтэж дугуй гэрээ талдаа барьж дундаршгүй малаа тааваар нь идээшлүүлж Төрсөн үрээ үлгэр домгоороо өсгөж төмөн арддаа жайгаараа тогтооч. Их засгаар ахуугаа зохицуулж их Монголоо дэлхийд таниулсан өнөртний Монгол оршихуй өнгөд дэлхийн грээт засагт заа химээвэл ёо үгүй заа химээвэл ёс ихт мөн чанарын гол улс жамыг ухуулах жаягт Монголыг минь Өлийж тоох түүхчгүй, өнгийж харах бараачгүй, өрөвдөж хайрлах ард төмөнчгүй, өндөлзөж таваах уул усчгүй, дээрээ тогтох тоончгүй, доороо орших газарчгүй, тоглож наадах үрсчгүй, туйлсхайлах өвгөдчгүй, сүүргөх эмгөдчгүй, сайлаа саах эхнэрчгүй, тулгаад түших Ирчгүй тулганд тавих тогоочгүй нохон чимээчгүй хотлох хончгүй хоолоогоо таниулах ямаачгүй үүрсэх адуучгүй өмөлдөх үхэрчгүй тэнхэд тэмээчгүй үхээрийн үнэр үнэртэх газар үнсний утаа бүргэх нутаг болгохоор дээрээ суудал бусгай ноёд хүсвүү доороо гүйдэлгүй ард хүсвүү төлөөсийг нь төлсөн харийн ус хүсвүү төлбөрийг нь төлөх Монгол өөрөө хүсв. Төмнийг өр зээлээр барьцаалж төрөх үхэх үнтэй болов. Төр нь бухшиж илжирч төмн нь итгэлэм барж хөлсийг нь дийлэмгүй баахан балгас овоосон ч хөндийд нь хүүр цуглан хүмүүн эрхийг хүлээ. Талд дугуйсан таван хантаас чинь татаас авдаг билүү. Таваараа гიშхэн гүүх чинь торн торогдож зогсдог билүү. Таван хошуу мал чинь таргалуулж байснаас өсөөсөн билүү дээ химээн. Үдлээд оцсон өвгөд чинь үрстэйм буугаад өглөх цагт өгүүлэмж үгийн зөрөөгүй үүлээ өдрөлүүлээд мортоход Монгол химээх хэл чинь хэрэгтэй, Монгол химээх газар чинь хэрэгтэй бусуу. Өвчнийг мөнгөөр үнэлж баярлах. Өрөнд итгэсэн эмч нар. Бусдаасаа будаа идэж бурууг нь мэдсэн ч заах багш нар. Ахуйн шоронжиж цагдаа нь өлссөн нийтийн гим. Ардчлал химээгчийг хүсэж амар хэлбэрийг мөрөөдөж авахын залхууд хөдлөгдсөн ард нь өөрсдөө буруутай. Андараатна ялхаа байсан Ахуй төрөө унтраагчд буруутай. Эрхээ эдэлж мэдэхгүй эргүү тарихны 4 жилийн сонгуультай. Хоосон амлалтанд хаширч дуусахгүй хоногийн үн синээ тооцож мэдэмгүй мэрэгдэн мухарсан, мэлмитэн сохорсон баячхад баялгаа арилж авч бултаараа өрөнд боомлогдож зоосонд зовлгоо худалдавч зовлон нь бүр нэмэгдсэн. Төр өдөртхөд тархин дутах тамга дүшгэд заяан хазгай олны итгэлийг ор тас мартаж олх олзыг оройдоо залж харийн газар хитвчи хадгалуулж тэнхтэх харалсан цустан Монгол төрд шургалагчд хүмүүний газар хүүрээ болуулсан ч хүлээх тамыг мартсан хөөх хийсүүд нам химээн наана тэмцвч хөшгний цаана хөлчүүрхэн найм алцаж Хүмүүний нүднээс далдуур нөхцөж өөрийн юм шиг өнгөт дэлхийг хуваан үйлийн өрн дуна. Тансаг эрдэнэ таван толгой минь. Харин хүмүүний хитвчээр хэмжигдэн хөхрөх алсад одох нэгэн дасрах хайгаа үдэж хөсөр хаягдсан хар хэвтэрт авсыг санагдуулж шигшиг шанганы нүхэнд торлгүй унаж шингэх газар би ад үзэгдэн мөлтгтээ ширүүн төрхөөрөө юуг өгүүлнэ бэ? Хөх Монголын заяаг ундаж хөхрөх уус нь амигүй болж аратан шувуу альчгүй уулах салхины чимээнээс өөр аниргүй ус үгүй цөлөөр тинүүчлэх уугийн хутааны дүр төрх хэрэг шаазгаа мэт ойл цуглуулвч хилэлцэх үгсэн тис хөндлөн хин хэрцгээ уран би гэж шүлсээ өсчүүлэн миний хүч гэж онс чагт химэн өөрийгөө өргөмжилж ох язгуур тэнгэрийг олон шашинтаа бантагнуулж бөөл амаа чалгамгүй бүх замаа ч мэдэмгүй онгод тэрнгээж танамгүй ороолон боссон шимнуусыг Орон дэдийн гигантэн гих болтлоо олгоо толгойтон олон болсон учир юу вэ? Чамыг сахиулах их засгийн, жайгийг сахиулах хүмүүн үгүй ирч. Тэнгэр нь хайсан Монголын тэнүүчлэх амьдралыг боолоор дүүргэж. Угаадс долоож, урд өмнө нь мөлхөж, уранхайг өмсхийг ёрлон дуутна. Монгол оршихуйн засгийн тусгаар тогтнол манжийн жишгээр арилан устдах аюулын харангыг дэлтэн авсны төрхийг харуулан хэвтв. Хаалгаарч нь хар хөлтөн шурхсныг харуулан харлан гонёглов. Жамиг сахиулах засгийн тусгаар тогтнол залхаа бусгаан гарт атхагдв. Зээл өгч инээвч зажилж идээд зайлуулж хөөх замын хүмүүний арганд унав. Улс оршихуйн үндэс засгийн тусгаар тогтнол урууд нь доройтсныг халаглан хайлнав. Хар гэртээ хааны жаргал, бор гэртээ богдын тух, хүмүүн заяанда эзэн суух хишиг хөрст дэлхийд хөл тавих эрх хоолоо мэдэн хашгирах уухай хөсгийн хөөчнээгээр давхиж шадах тал таваар билчих таван хошуу мал турж өгдөггүй Монгол заяа эрүүлэнхийн цэнгэг агаар им домын уудам нутаг гол мөрний айсав гал голомтын Монгол өлгий атах шороо балга усны үнцэн эцэг өвгдийн амиа өргсөн Монгол алга дарам газрыг тослон амьсгал хураах агшнаараа бахархах өвгдээцсийн өндөр гişиг үрс хоочтой үлдээсэн үнэт өв Монгол газар шороог минь гадаад Монголын гайлын хаалгыг чиглэх гадаад нэртэй хөсөгтнүүд хайрын уусыг хамж ухсныг ачиж овоолн хажуу зүрүүгээр хурдлан дайран уртын урт дарааллаар өдөр шөнө ялгалгүй урагшил чиглэх уйтгарт цуванд хаан шоргоолж нэрт тэргүүтэй хар аварган мангас хөсгүүд уул уурхайг уухайлан зөөх урчууд нэрт хөсгүүд туучин довтлох туушин нэртэй хөсгтнүүд байна. Ирээлж цээрлэлгүй эгд үүсэж дургуцэлгүй мөнгөн шунсан бузруудын мөнхийн зэмтэн болох үйлийн өртнүүдийн угсааг өндөр тэнгэрээс нь салгая. Хөх Монголоос удман тасарч, хөврөн оцсон зүхтэй тонилж, хөрстийн боолыг удмаараа үрх үйлийн өртнүүдийг тамдан мэдүүлүү химэн. Ёрлон хараануу, ёолон дуудав. Эдэнд шунаж эдийн боол бололгүй эрхэм заяаг нь үгээрүүлэхгүй хэмээн бусдын нүдэнд ад олгож боолын заяанд орхингүй хэмээн бугших шунлаас хол байлгаж баялагт дээдийн сэнтэд суусан эзэн эрхт ирээдүйн төлөө хариуцлага өрөх их Монголын иргэн болгон төрүүлж бүтэн толгоотоо бүрэн эрх засагтаа ундах нойрн бүтэн ууж итгэн аюулгүй ургамал байгалын төрлө бүр ан амтнан дэгширсэн ул эсээрэ нэгдсэн Монгол түмний уудам тэнүүн нутгийг цусаараа тамгалж ясаан оршоосон эцэг бүгдийн өөрөөсөө ч харамлан хамгаалж эмэг ихэд ерөөлөө шившин сүүгээ өргсөн улс оршихын үндэс хэлийн тусгаар тогтнолд бузар орж сэвтэн булха үүрснийг гэрчилнү. Буян тогтхоо болсныг уудлан илчлэн үзүүлв. Улс оршихын үндэс хэлийн тусгаар тогтнол удман худалдах сувдгуудын уушийн газар болсныг ойлон сануулан төгшв. Отог бүрт бөөтөрч овог бүрийн узуур сэрж олон төмний гигэн зүн одом мэт түгж оч мэт гэрэлтэх окторгүй ертөнцийн жам эргэвч удмын заяаг болондаа гიშгэж угсааны үгдийг шилж голон андын гэрээг арчиж хайж андгаа тангаргийн үл тооч онгод оройгоосоо бус олонлох хүчээ агсах ёроолоосоо нурдаг орчлонгийн жамыг огоорч залхууга хялбарт сэтгэж заяага там тудалдах балчир оюутнууд бигээ дээр өргөж бэлгээ дорд хайж урсах цусны охид өмхрөх ясны хөвүүдэ удам судрын учигт хараалд өөрөө өргөн өртүүлж эрх заяаг нь хааж эдлэх тавиланг нь бүдлээн туулж Хээл нэгтэн элэг нэгтнээ харсан тэнгэрээс нь таслан буудал суудлыг нь бүдлээн туулж гүйдэл замыг нь төөрүүлж буруу хазгайд чиглүүлж бултын шившиг болгосон харах мэлмийн тааг сохор харилцах үгс нь хов жив харьцуулах ухаан нь хайрцагт багтсан аархаж багтрах авир тархитнуудыг Тэнгэрийн хэргийг газарт мэдэмхий рэгчдийн тарихны түгжээг газарт онцлон наадах нэгэн шалччил байвал агуу суут савччил байвал хүчтэн химэн нэр алдар синтид санаархан нэгнээ хорлож нөгөөгөө гүтгэгчд турсан тарихаа дижээхийн оронд тэнгэрт зааж замчлан гих аж хуу онол үгүй цэцэрхэвч олиг үгүй шалчгчдийг Мөн Христ Буддаа лал гээд мөн чанарыг нь танайгүй олон сүмдүүд ар араасаа шишилээ даган дэлгэрч төрөөгүй хүүхдийг ч булаалтна. Тамлаад тасардаггүй. Хороогоод холддоггүй. Чатглаад дийлдэггүй. Заяа тавлингийн эзэд. Удам дамнуулан нууцаа өгүүлж, угсаа дамнуулан үйлэн хийж Өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагийн сүмсэн хэлхээс 3 үннээр мөрийг баригч бөөгэн тарихны эздийг буруутан болгон гисгээж бусгайд жихэн гүжирдэх бүтээх ажлыг нураах гэж бүтэн нэрийг сэвтүүлэх гэж араатан сүнс амилан босч арга билгийг мухарлан бөөг олзон додох хөлгийн цува харамсан Сэрүүлв. Улс оршихын үндэс тархин тусгаар тогтнол. Учир утгагүй хий хоосонд замхархыг атаатан сүнснүүд авирлахыг сануулв. Аюулын хингэрэг дэлтв. Би тамлгаан дууд юу? Агуу хүчийг өрн дууд юу? Таван твийн хаад чуултугай. Тал нутгийн хөрсөнд зочил тугай таван тансаг дээг минь амтал тугай сүнсэн твийн хаад шуул тугай сүүн цагаан саран гэрчил тугай 99 тэнгэр минь шуул тугай одод тэнгэр минь гэрчил тугай